энергийн өөрчлөлт бүх зүйл дагаад өөрчлөгдөж байгаа. Энерги буюу за талын энерги чинь тэмцлийн энерги байвал наа талын үг гоё байгаад нэмэр байхгүй. Тийм ээ? Гоё шаардлага тавиад нэмэр байхгүй. Цаа талын энерги өөрчлөгдсөн учраас юу ч хэлж ийсэн өөрөө тэрийг хүмүүс бүтээлч байдлаар гоё инновац байдлаар хүлээж авдаг. Тэгэхээр энерги өөрчилж чадах юм бол бүх зүйл өөрчлөгдөнө. Тэгээ энэхүү энерги та өөрөөсөө л эхэлж өөрчлөх боломжтой. Дээрээс нь гол юм нь цаа талын жинхэнэ өөрийн энерги ухамсарлуу, тийм ээ? Би сэтгэлийн цаад гүн рүү ингээд зөрөгтэй өнгөсөн байгаа. Тэгэхээр энэ бол зөрөгтэй шийдэл. За дээрээс нь intention буюу санаа зовлт чинь юу юм? Юуны төлөө байгаа юм? Би бүрэн бүтэн баймаар байна. Тэ энэс илүү хариулт байх хэвээр би айцтай хүлэгдэж амьдрмааргүй байна. Эрүүл баймаар байна гэдэг сонголтыг хэлсэн тэ. Тэгэхээр энэ байгаа сонсож байгаа хүмүүс ч гэсэндээ өөрийгөө сонгоод яг дотоод сэтгэлийн энэ нэг одоо өөрийгөө хүн сонгохоос өмнө нэг л юм цул байдаг. Ууралж байгаа нь ч би, инээж байгаа нь ч би, бараг тэр хортой элдв янзын хүмүүсийг өвдөх хүсэл нь ч би. Тэгээд бүдэрээ юм цул. Би яагаад байгаа юм бол бөө мэд. Нэг хүнээс очиж асуун тэгдэг байхаа гэдэг нэг үлгэр шиг юм ярин тэрийгэ дагаж хэрэгжүүлэн дахиад нэг гарах харцгүй байдалд орно. Гаднаас хариулт тайгаал багш нар юунаас те ингээд янз юмнаас хариулт тайгаад нэмэр байхгүй. Харин дотгошоо өнгөөгөө арга зөв арга ухаанаар дотгошоо өнгөөгөөл жоохон өнгөөгөөл ирэхийн цагт нэгдэл юмыг юм цэвэр тунгалгаар хардаг.